Фредигийн пиццаны газар хүүхэд шүүгсэн маш жаргалтай газар. Гэхдээ шөнийн 12 цаг өнгөрөхөд тэндэх аниматроникууд амь уран хүмүүсийг алахыг заддаг. Харин 6 цаг болоход тэд эргээд л яг хуучин байранд очиж амьгүй болсон мэт хөдөлгөөнгүй болдог. Харин энэ пиццаны газарт нэгэн шинээр ирсэн харуулт энэ бүхэн тохиолддог. Тэгэхээр Five Nights at Freddy цуврал тоглоом 2014 онд хамгийн анхны анги нь ер нь хийгдсэн, Скотт Кафтон хийсэн энэ зохиогч нь. Тэрнээс хойш нэлээд хэдэн маш олон анги хийсэн. Бүр сүүлдээ анхандаа зүгээр л нэг өрөөнд камер хяндаг байсан бол сүүлдээ бүр алхаж явж нөгөөдөлтэй үзэлцдэг болсон. Харин энэ жилийн 10 сарын 23 байна уу, 26-ны үед анхны бүрэн хэмжээний кино нь гарах гэж байгаа. Тийм ээ. Universal Pictures бас Blumhouse-ийн хамтын бүтээл болох Five Nights at Freddy-гийн кино гарахаар болсон, товон зарлагдсан. Тэгээд анхны зураг нь гарсан. Тэгээд та нар ойлгож байгаа бах те. Тийм болохоор ерөнхийдөө 14 он гэдэг чинь те намайг 9-тэй байхад анх гарсан, 9-тэй байхдаа анх тоглож исэн гэсэн үг. Тэгээд тэр үед ёстой жинхэнэ зүүдэнд хургаж, ингээд жинхэнэ шээс хүргэж ийсэн тоглоом одоо ингээд кино болох гэж байна. Тэ. Тийм учраас одоо яг нэгдүгээр хамгийн анхны 2014 онд хийгдсэн Five Nights at Freddy нэгийг тоглох болно. Тэ. Бичлэгээ дуустлан үзээрэй. Бас бичлэг эхлэхээс өмнө like болон share хийгээд үзээрэй. Бас subscribe дарахаа бүү мартаарай. Бас subscribe дарсан байдаг бол найзуудаа сануулаарай. Subscribe дар гэж хэлээрэй. За за. Бичлэг рүүгээ орцгоё. Help wanted. Freddy Fazbear's Pizza газар. За за, энэ үгүй байхгүй юм чиний ажилтан. За, эхний шин 12 цаг. За. Яа, одоо орж ирээгүй. За, утас дуугарч гин. За. Ой. Йоо, ёо, одоо ягаагүй чи ямар юм юм бэ? Чи гэртээ ганцаараа байх ингээд нэг аим шиг тоглоом тоглоо. Хогийн бит юм аа. Их сонир мэдрэмж. Аа. Аа, сайн сайн. Энд чинь нөгөө манай жинхэнэ нөгөө кино, одоо киног солиорч байна. Нөгөө тоглоом, энэ хүү тоглоомын бүтээсэн Скотт Кафтон гэдэг бүтээгч маань хоол байгаа. Э тийм. Та бүхэн Монголоо яаж байгааг үзсэн бах уу? За, энэ ингээд тайлбар хийлээ. За, энэ бол ямар юм болдгоо. Аа, шүүний цаг ядаж нэг цаг, одоо 5 цаг үлдлээ. Би нэрнгээсээ цаанаас айгаад байна. Энэ би ерөөсөө айхгүй тоглож чаддгүй юм. Амар эвгүй байдаг юм цаанаас нэр. Йоо. Яа, за, ингээд манай гурав бол энэ дээр гурал байгаа. Тэгээд энэ дээр би нөгөө нэг киноны зураг гэдэг энэ Facebook дээр page дээрээ тавьсан чинь доор нэг comment явж ирсэн. Наа чинь яагаад эцэг эхийн хүүхд дүү дүү аа хоёрыг налаад тэгээд тэрийг нь яагаад гээд S audio явчихсан. Тэгээ нөгөө S audio дээр нөгөө нэг Freddy Dragon Thompson гэдэг тол энэс илүүсэн зүгээр Монгол руу оруулсан тийм тоглоом арай өөр болгоцсон. Тэрэн дээр Foxy байхгүй болсон бүлээ. Энэ дээр бол Foxy гэж байдаг. Тэгээд ерөнхийдөө бол энийг 5 шөнийн 5 тангийн тоглолчий гэж бодож чинь чадвал. Тий. Нэр нь нэг их хожигдохгүй шүү дээ. Хаяа нэг хожигдоод байх юм бол 5 шөнө явуулж чадахгүй гэж. За, гурлаа байгаа л юм да. 2 цаг болчлоо. Хоёр дахь шин яасан юм бэ? Доор нь ингээ subtitle тай гаргадаг болов уу юм тийм. 3 цаг. Энэ дээр бол нэг хараал хэлэхгүй баймаар байгаа. Энэ нэг хараал хэлж байгаа. О, гөөхи гэж. Ёстой гөөхи гэж. Сая та нар харсан уу те? Бонни байх болсон байсан чинь тэр хүүхдээ өө Чика, Чика. Яа, би яг тэнийг шиг. Йоо, би яг үндэ айгаад байл л да те. Камер хийж. Эч Бонни сая Бонни гэхдээ сая Бонни гэхдээ тэнд байсан чи одоо Чика тэнд байгаа шараа. Яа, би сая хэлсэн тий. Яна, би мартчихсан шүү, уучлаа. Яна, Foxy энэ би ер нь нэгтгэх шинэ авах юм уу? Ер нь болох уу? Манай дараа. За, ингээд дараагийн дугаараар уулзлаа. Түр зур баяртай ажиллах шиг тий. Би бистэ. Check those cameras and remember to close the doors only if Би сая дахиад хараад хэлсэн. Яна. Би нэрнгээсээ хараад хэлэхгүй ингэж чадахгүй байна. Энэ ёстой жинхэнэ tilt энд оруулдаг тоглоом нэр. Сая миний хэлснийг мартаарай. Энэ жоохон би иймэрхүү байдалд орохоор хэлдэг шүү. Энэс байнгын тэгээд гэдгүү байгаа шүү те. Йоо, нэр сая гэтээ саяны доо нэр намайг жинхэнэ tilt энд оруулчлаа. 5 5 цаг, 5 цаг. Одоо яах вэ? Яах вэ? Яах вэ? Камера харах уу? Камера хараад зочиож лай болох үед яах вэ? 6 цаг болчих. Энэ хажууханд байна. Хажууханд байна. Хажууханд байна. Тийм ээ. Сая хажуугийн камер байсан тий. Сая Чика яг хажуугийн камер байсан. Би одоо ингээд за дуус дуус. Энэ одоо бас зураг болчихгүй. 23, 22, 21, 20, 20, 19, 11, 16, биш, 17. Нэрээс дахиад тоглох болох уу, яг уу? Яа, би уг дахиад тоглох гэж бод. За, хоёрдугаар шин 12 цаг. Ха, 50. Гол нь 50. За, дахиад нөгөө манай hello, hello гэж. За, гурлаа, энэ гур бол одоохонд бол гайгүй. Хоёрдугаар шин. Би нэрнгээ tilt энд болчлоо ч юу. Энэ нэг завхарсан юм боллоо. Hello? Hello? Well, if you're hearing this, then you made it to day two. Нөө, чи хоёр дахь өшөөнийг давжээ. Биш ээ, давжээг нь хоёр дахь шин дээр иржээ. Чи чи чамд сануулах юм байна. Тийм, тийм. Үнэ дээрээ бла бла. Энийг subtitle болохоор би нэг сайн ойлгохгүй нөө. Interestingly Oh my god, Bonnie хөдөлсөн байна. Bonnie хөдөлсөн, нэг цаг болж байна. Би болио. Би нэрнгээсээ болио тхүү. Хит юм ингэж те. Ядаргаа штэ те. Йоо, би нэр яагаад ч тийм. Йоо, болио. Аа ха. Гол нь 50. 50-а 50 наа чи. Та ханаас өгöd ээ. Стагин. Ой, чорт, не моя. Ай, май. За, энэ ха. Миний хараал хэлж байгааг мартаарай. Энэ бол тоглоом юм шүү. Уучлаарай. Тэгээ жоохон хэлэхгүй гэж бодсон. Нэрнгэс намайг нэр үнэ tilt энд болуулж байна. 2 цаг. Anyway, I'm sure you have everything under control. Чи чи ярха болчиход чи гэж. Тэгээд аа, яагаад хараад идэв юм? Чи тэг ийм чимээ гараад би бүр яг нэрнгэс tilt эр ингэж энэ нэр. На оо, зэ. Зэ зэ. Зэ зэ. Зэ зэ, би өгсөн. За, би өгсөн, сайхан. Одоо гоё. Гоё те. Тэ тэ. Одоо хүн те. Тэ янз. Гэтэ энэ ядчаад сүулт л алхаад байлаа л дээ. Тэр нэг хүүгээс Creative Bridge дээр. Oh my. Oh my god. Oh my god. God. 50 гол нь 50 л байгаа. 50 50 гол чи 50 байх хэвээр. Өө, үзэгчид чамайг үзчихье те. Чи сая хэдэн удаа пэд үг хэлчихвэ чи сая 3 4 5 удаа хэлчихүү яаж юу? Мэдгүй. За за ёо. Би ер нь gamer болох боллоо ч гэсэн. Нэг gamer ч юм шиг дээс солиороод идэг те. Би нэр энэ gamer болж чадахгүй юм шиг байна. Амар шигийн тоглоом шиг өөр тоглоом тоглож байгаа те. Тэгснээр өөр тоглоом гэснээр те. Дахиад нэг юм сэлэнгэрэнаа гэж байгаа шиг нэг юм хогийн хогийн тоглоом тоглож 4 цаг. 4 цаг тийм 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 дөрөв. Алхаа. Алхаа. Гиш гэж хан байна. Боничи ха үрэтэрвэ би чамаас айжвана гэхдээ би хүмүүс бичлэг гүцэлзаага болохоор ах уганая би таю. Опа. За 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 би. Э! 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 Тай тай. Тай, мэгцээ. Цацан. Тий. Бэма өвч ятага. Вэли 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 аа. Йоо. Гэтэ яа сайн нэрээ. Хаахт дахиад эхэлж. За, одоо л ёстой. Одоо л ёстой нэг жинхэнэ жинхэнэ. Юу яриад байгаа юм бэ? Шүт хөдөлчихөж байгаа юм уу? Ингэн гэж яриаггүй сте. Би чика чи. Hello? Hello? Чи бики гоц чи. Well, if you're here, listen, you made the day too. Өдөр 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 би нэр тийм дараад штэ яа. 50 50 мамо нэшэр манай тойлаа тоолди Фредди Бони Чикаго руу идэж Фреддигийн пиццаны газар ирсэн байна би шөнө болгон дандаа энэ мөнхөр бас юм юу вэ мамо нэшэр юу болчихваа би яагаад ингэж байгаа юм бэ нэрээ юу яагаад яагаад 50 нэг цаг нэг цаг нэг цаг нэг цаг So if you can't find something or someone on your cameras, be sure to check the door light. You might only have a few seconds to react. But not that you would be in any danger. болчихоо I'm not implying that. Нэг цаг Also, гайхалтай байгаа биз Pirate Cove from time to time. Нэрээ би яагаад There seems to be unique in that he comes би нэрээ болов би дахиж тоглоомны бичлэг оруулал ойр талын аим шиг бичлэг бол оруулах. Би энэ зүгээр нэг гоё юм энэний кинон гаргаж байгаа гэж би баярлалаа энэ бичлэгийг хийж байгаа л та. Тэ. Гэтэ зүгээрээ чи тоглоом юм жинхэнэ шиг өөр телем хүртэл оролцсон байна. Энэ яг миний жинхэнэ айдсын дээд түвшин рүү төхөж байна. Аа, чортны маяа. Энэ маань нэлээ хэдэн бүлэгтэй. Энэ дундаас миний хамгийн дуртай нэг гоё Knap World гэл нэг гоё хүүхдийн гоё хүүхдийн гэх юм уу нэг юм нэг хөрхөн зургалтай жижигхэн ингэж нэгдэг юм өөр тоглоом байдаг. Тэр л янз. Oh my. Бонни юм тий. Шинэ шиг намайг шаарах гэдэг юм уу? За ер нь манайхан миний харуулыг бүү тоогоорой. Хэцүү шттэ чи тоглоом би яаж юм. Яагаад? Эй! Яг үгч шттэ. Юм шин бач. Чи зүгээр Бонни намайг шууд идэгч шттэ. Ээ! Энэ Бонни явжаач ээ. Хэ? Явдгүй шээ те. Чи явж чи. Зайлчи. Энэ чинь миний харуулын төв чи. Өө за за чи за за за. За за камер идэрсэн. За за камер идэрсэн. Дууса. Би тектэрч. Яат гэ. Өөр нь үхий яа шүү. Яана нэг би ер нь яах гэж юм бэ? Хий ТV тэр постыг харлаа юм биш. Чаа тийм FNAF-ын кино гарах гэж юм. Нэг юм тоглоом руу оруулаад. Ер нь та нар энэ бичлэгийг үзэж байгаа мó юм те. Ер нь энэ бичлэгийг үзчихвэл би ядаж амьд гарсан бай. Энэ бичлэг гарахгүй л нэр би нэр пэйж мэж өсөлгцэн юм би өгцөн байна. Оо нэр дуусаа нэр үц. Яана. Нээсгэ. Би нэрээ яах гэж. Йоо. 12%. 5 цаг. За за, ингээд дуус. За, би ер нь өглөө. Би ер нь өглөө. Би ер нь өглөө, өглөө, өглөө. Би ер нь өглөө ядарга. Үхээ, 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 хоёр, нэг. За, гоё. Дуус. Янз гоё. Фред хүрээд ир. Дэн дэн дэрэн ингээд түрээд ир. За, нэш, би үхээ. Ядарга. Тэ, нэш. Хүрээд ир. Би үхээ. Алей, намайг ал. Аа! Аа! Йоо! Оо, за. За, гурав дахь шин. За, ёй. Сая нэр ямар ямар азтай юм бэ те? Ямар аз таарч сая гэж. Тэнгэр бурхан намайг харав. Юу вэ, Чика байхгүй. Аа, новш гэж. Чи юунда камер руу ингэж муухай ширтээд байгаа юм. Би чамаас айгаад байна. Чүн бэ яас. Тэгээд энэ gamer видео бол жоохон edit муутай байх байх шүү те, манайхаа. Тэгэхгүй хэцүү байна. Би бүр өө ямар новшин балаа тэр чи. Чи яв. Миний батарей суулгаад. Хэцүү юм бэ. Би энэ ямар юм дэр нь яагаад юм байн байн гэдэг юм бол. Ийм юм үзчихэд харьцуулах юм. Ис авч юм. Нэг ис авч гэдэг шиг зүтгэх юм байна. Би энэ бичлэгэн дээр арай л их хараал хилээд байна. Намайг уучлаарай. Гэтэ би яа нэг нэр насны ангилал байна. Яа нэ, жоохон юм намайг ойлгох те. Мөн би жоох хүүхдүүд үзэж байгааг мэдчихэл та. Гэтэ би өөрөө айгаад ингээд айхаараа юм хараал өгнө хэлээ. Oh my. Чика, чи ямар дөө болчихтой тань те. Оо, за. Яа. За за, ер нь те, энэ үеийг давхгүй ингээд хожигдох юм бол ингээд өнөөдрийн бичлэгийг ямар ч дуусгая. Тэгээ дараа нь энийг тоглол тоглоё. Тэгээ тоглохгүй тоглох. Яг comment-эн дээр тоглол могол гээд бүр юм их comment ирээд, их үзэлт мүзэлт хандлт авах юм бол энийг яг өөрөө бүр айгаа жишээгээд чамаагүй ингээд хоёр маярын тоглоё те. Энэ бол заавал Freddy, Freddy. Хе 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 хе, газар шид. Яасан гэсэн чинь цаа чи нөгөө Freddy тоглож байгаа галзуурч юм билээ шүү дээ. За. Ер нь тэгээ дөөч. Оо, бэлтээжтэй Чика. Чи над хүний бэтрээ сууж явчих. Тань. Нэг гитүү. Гэтэ энэ нөхдүүд жоохон ингээд камерын дээр ингээд гарч ирээд нэг гоё ингээд хаагаад амжаад байгаа байхгүй те, ингээд нэг хаана вэ дураагүй те, ингээд болоод байгаа байхгүй. Foxy бол их новшин шүү дээ. Тэ. Гүүгээд бол хааж бол амжихгүй шин. Шот хөх. Дурак. Тосаа. Гүцээ. Би ер нь энийг яга дараа нь дөрөв тавтах шинийг тавтлаа тий. Гурав дөрөв шинэ. Энийг ингээд хожчих юм бол эсвэл хожигдчих юм бол юм тийм. Яна, энэ уус хожигдох юм байна уу? Ингээ өнөөдөр бичлэг өөрөөр дуусгах гэж байна. Та бүхэн маань бичлэг таалагдсан бол like, sub please. За за, дууссан. За, конец фильм өндөрлөө. За, ингээд өнөөдрийн бичлэгээ та бүхэндээ Five Nights at Freddy буюу edit өнгөрүүлсэн 5 шөнө тоглоомыг тоглоо. За. Сайн уу, Freddy? Чи одоо наа үзэж байна. Хаа! Яа. Яа. Яа, хавтантаа ухна. Них гоё ална мална, баг ухааны бодоос орж ирсэн гэсэн хിവэрэл байна. Энэ айдаг зүрх хിവэрэл байсан байна. Ямар тач ингээд цаашаа тоглох хэсгээ сайн мэдэхгүй байна. Ямар тач comment-энд ингээд тоглол инээ тэрэ гэх юм бол дуустал нь тоглож бол болно. Энэ хүрээд бол одоо энэ бичлэг ингээд дуусгая. Ёо. Би яг үхлээ. Ямар тач ингээд байнгын айлгадаг, айлгаа болиулахгүй л байгаа, хэзээ ч болихгүй юм шиг байна тий. Тэгээд ямар тач дараагийн бичлэг хүртэл түр баяртай. Бас 10 сарын 20 хэдэнд энэ Halloween-ы баярын үеэр энэ Freddy-г Монгол кино театраар гаргах нь үзцгээгээрээ, би ч бас үзэх болно. Тэгтээ vlog хийж магадгүй. Яа. Ер нь тийм юм хийнэ. Яа. Ямар тач өнөөдрийн бичлэг үүгээр дууслаа. Үнэхээр аимшигтай, тэлттэй бичлэг байлаа. Тэгээд амар их хараал хэлсэн, уучлаарай. Ер нь ийм аимшигын тоглоом тоглохоор ийм хараал бол тулсан, зүгээр ийм гоё энгийн ууртай шоу муу тоглоод явбал зүгээрээ тий. Би дантаа юм хуучны тоглоом яриа те. Шин тоглоом ярихгүй. Ер нь бол энэ дээр тоглоом тоглох юм бол дандаа юм хуучны тоглоом тоглож магадгүй шүү. Та нар битгий гайхаарай. Би өөрөө за. Ямар ч энэ бичлэгийг дуустлаа, хамт байсан та бүхэнд баярлалаа. Тэгээд дараагийн бичлэг хүртэл түр зуур баяртай. Бас бичлэг нь таалагдсан бол like дараарай. Бас сэтгэгдэл хэсэгт өөр тоглоом тоглуулмаар байна уу, эсвэл өөр бичлэг хийлгэмээр байна, тэрийгэ бичээрэй. Тэгээд дараагийн бичлэг хүртэл түр баяртай. Бас subscribe дараагүй байдаг бол яг одоо дар. Тэгээд бас хамаатнууд, найз нөхөддөө харуулад бас subscribe даруул. Тэгээд тэ за, ингээд баяртай. Бичлэгийг дуустал нь үзсэн та бүхэнд баярлалаа. Өө, гайхалтай, энэ их зоригийг гаргаж байгаа гэдэг. За, баяртай.